Аз жаргал. Ганц хүндрэлтэн шилтгүй бүхий л амьд би төрсэн цагаас л эхлэн хүн хөтлөө зөвхөн энэ зүйлийг л илэрхийлсээр тусдаг. Харин мэдээж хинж тэр арай гэж олж авсан аз жаргалаа зовлонтой холхыг хүсдэггүй учраас түүнээс зухцаар байсан жицтэн гүзгдэж саяхан зөвлөсөн бицэн аз жаргалаа зовлон гихчтэн залхуул. Иймээс ахаад лайн дахиад л хойноос нүүн. Ойтхор үнэг зовлонч гэж байхгүй зөвхөн аз жаргалаар л бэлгсэн тийм ертөнц байгаа болов. Тийм ертөнц байдгүй маа гэхэд ядаж чи ямар ч зовлонгүй зөвхөн аз жаргалыг л мэдэрдэг болчвол юу болох вэ? Байтгал нэг сайхан өглөө. Гэвч сэрүүлээд өөр хүртэл. Аа, миний сэрүүлээний дуу чи ийм гоё байлоо. Нас угаасаа гоё л та. А календарь хартаа өнөөдөр нэгтгэ өдөр гэдэг юм артаагүй биз? Ее, ашгүй хортон сургуультай шандуудыгаа харах мэн. Яагаад ч энэ миний амьдралын хамгийн гоё нэгтгэ өдөр юм шиг мэдэгдэт байх чинь. Зяз, миний чадвар ямар ч гэсэн алтаагүй л ажилласан юм байна. Найс. Хэдийгээр өнөөдөр шалгалтай байсан ч чи стил жаргалтай байсаар л. Очин чиний шалгалт нь муу авчвал яана гэсэн айдас. Сайн оноо авч бусадтай болон гэрийнхээ дүнлэгтмээр байгаа эго буюу хүсэл зэрэг нь. Цэвэр зовлон бөгөөд байнгын аз жаргалтай болчвал мэдээж бүхэл зовлон арчигдах бол. Мөн аз жаргал гэдэг зүйл нь ямар ч өвчнөөс илүүсэн халдварлагдав. Юу ч хийлч юу ч ярилцахгүйгээр зүгээр л хажуудаа байгаа аз жаргалтай хүнийг харах төдий л стрессийн түвшин буурч. Өмнөхөөс баг зэрэг аз жаргалтай болдгийг судалгаагаар тогтоосон. Сэрүүгийн нэрч адилхан. Прест орцсон, гонгилсан хүнийг харах төдий л сэтгэл санаа шууд нөлөөлж болдог. Иймээс хамтдаа зовж ирснээс хамтдаа жаргасан арай дээрцтэй тий. Юнишний хамтдаа жаргалтай зэстэг Холливуд болон Монгол кинонууд бүгд ертөө 2000 төгрөг болсон байгаа бөгөөд энэхүү урамшуулал нь 12 сарын 10 хүртэл үргэлждэг учраас попкорно бэлдээд Зөөрө Самар Шоу Рестарт Джоджо Рэббит болон Буллет Трейн зэрэг Монгол болон дэлхийн зах зээл шинэ өнгө төрх авчрагч үзэгчдээс өндөр сэтгэл авч чадсан бүтээлүүдийг гэр бүлээрээ дуртай киногоо үзэж цагийг хамтдаа жаргалтай өнгөрөөгөрөө. Зяатэгэд мөн чи ганц гонгтай байгаа хүмүүсийг жаргалтай болгоод ч зогсохгүй, угийн цоглог байгаа хүмүүсийн ч жаргалыг болмол бүүслэх бол. Харин юу ч шамаг зовоож чадахгүй. Ранк их гэж байгаа дараг дараа шажигдсан ч тийрэхгүй, гэрлүүгээ яарж аваад халтарч унсан ч бүр өнөхтэй утсан хагалсан ч стил жаргалтай байсаар л. Тийм ээ. Мэдээж ганц бие махбод биш сэтгэлзэн хувьд ч чиний өнөөдрөөс маргааш. Маргаашнаас нөгөөдөр хүртэл өдөр шөнөгөө боддог байсан ирээдүйн санаа зовлолт. Өчигдөр өөрчлөлтөр түүнээс ч өмнөх өөрийгөө уурчилж чаддгүй өнгөрсөн хяалтанууд гээд. Бүгд л гинэ талга болох бол. Юу ч байхгүй хаасан. Гэхдээ л жаргалтай. Гэтэ нэг л юм биш. Бүх зүйл хэтэрхий төгс байгаа нэг л биш. Чи өсөж байлаа ч энэ нь чамд зовлон мэдрүүлэхгүй. Чи өвдөж байлаа ч энэ нь огт чамд тухгүй мэдрэмж өгөхгүй. Чи яг хэдийн жаргалтай байгаа учраас чиний аз жаргалын төвшөө юунаас ч шалтгаалж өөрчлөгдөхгүй. Өөрчлөгдөхгүй учраас чамд юу ч хийх хүсэл, юу ч хийх шалтгаан гэж юм байхгүй бол. Одоо чамайг үнэхээр амьдрч байгаа гэдгийг, үнэхээр жаргалтай байгаа гэдгийг ч үнэлэх маш хэцүү. Яг л зүрх зөвлөхдөө үргэлж дээшээ доошоо дэлхэн өсгдөг шиг. Дэд фазын аз жаргал, дот фазын зовлон. Жаргал байхгүй бол зовлон оршихгүй, зовлон байхгүй бол жаргал олдохгүй. Аль нэг нь байхгүй болчихвол юм бол зүрх цохлохоо бил. Буддизм дээр хүслээс л зовлон үүсдэг гэж үздэг. Хэрвээ энэ үйлбэрийг хөрвүүлвэл үнэхээр л чи байнгын аз жаргалтай байвал хүсэл байхгүй, зориг байхгүй, шалтгаан ч гэж байхгүй болох учраас энэ нь үнэхээр л амьдрал биш гэж хэлж болно. Зовлон байхгүй бол чи жаргаж байгаагаа ойлгохгүй. Зяа, ямар ч тааж жаргалтай байгаад ч баяртай л байна л та. Гэхдээ бүхний хугацаагаа тэмдэнд оруулахгүй бол чиний survival skill бүр тэг болчих юм байна. Чи ямт байж ахгүй бол мэдээж миний дараагийн бишгнүүд байхгүй болно. Тэгэхээр зовлонгоч нь буцаагаад өгөхөөс өөр аргагүй нэ. Зяз. Байнга жаргалтай байна гэдэг бас л тийм ч жаргалтай санагдахгүй байгааз. Тэгвэл лаац. Байнгын жаргалтай байх нь жаргалтай байгаа үгүйг ойлгохоо байж амьдрал гихт ч хэцүү болдго юм бол. Хэрв байнгын азтай байвал юу болох вэ? Дэлхий дээр хамгийн азтай хүн болчихвол нээрээ л хамгийн жаргалтай хүн болчих юм биш үү? Энэ бишгээс үзээрэй.